Та тэр бумын ашигтай барилгынхаа суурьнд үхсэн ламын үр хөврөл булчхаад дээрээс нь 9 шил арх асгаж чадах уу? Перугийн гудамжинд мөнгө гэдэг тоо биш, харин цус тамхины утаа тахил нэхэж байдаг өлсгөлөн араатан юм. Хэрэв чи баяжхын тулд зүгээр л шаргуу ажиллах хэрэгтэй гэж боддог бол анд нурууны сүүдэрт өрнөдөг жинхэнэ тоглоомыг огт мэдэхгүй байна. Хима болон Кускогийн гудамжинд эдийн засагчид биш шүүмжлэгч буй нар хөзөр тарааж бүх бизнес хүний сүнс болон Пачамама буюу их дэлхий хоёрын хоорондох цус 8 дээр тогтдог. Энэ газарт мөнгө бих биш, харин хүхэр хатуу арх үхсэн амьтны сэвшээ үнэртүүлдэг. Хима хотын шулмнуудын зах руу орвол хамгийн түрүүнд хамар цоригсон муудсан эрдэн шишийн арх болон хатсан ламын ургийн эвгүй үнэр чамайг цохиод авна. Тэнд сулуу гэж нэрлэдэг энэ хатсан мемнууд барилгын компаниудын эзэдийн хувьд цементээс илүү үнэтэй. Тэд энэ үр хөврөлийг өнгийн ноосоор ороож 96 градусын спиртээр шүршээд тэнгэр багандсан барилгуудынхаа суурьнд өөрийн гараар булдаг. Локхон маш энгийн бөгөөд зэрлэг хэрв чи Пачамамад мах өгөхгүй бол тэр чиний ашгийг эдэж дуусгана. Барилгыг чинь нурааж үхэл дагуулж эсвэл хамтрагчийг чинь бүх мөнгөтэй чинь оргуулах болно. Чи эхний цэнтэй халааслахаас өмнө газарт цусны татвар төлөх ёстой. Дараагийн зүйл бол экеко гэдэг гидсэн цүнхийж сахлаа зассан шавар хүүхэлдээ. Үүнийг зүгээр л бэлэг дурсгал гэж бодвол чи хамгийн том алдаагаа хийн. Экеко бол тэр хавийн бүх мөнгийг атгадаг мафийн бусал гэсэн үг. Мегмар болон баасан гараг бүр чи энэ хүүхэлдээний ангайсан ам руу асаасан тамхи заавал хийж өгөх ёстой. Өрөө дүүрэн тамхины утаа манрах зуур, тамхи шүүлтүүрээ хүртэл дуустал нь асаж байгаа эсхийг чи амьсгаа даран ширтэнэ. Хэрв тамхи дуустал нь бүтэн шатвал тэр сарын гэрээ чинь бүтэж мөнгө бороо шиг цутгана. Харин тамхи дундаа унтарвал хаалганыхаа цоожийг сольж байсан нь дээр учир нь дампуурл чамайг ломоор цохихоор ирж явна гэсэн үг. Шавар хүүхэлдээг Никоготинтой байлгахын төлөөх энэ гаж харилцаа чиний мөнгөний машиныг гацаахгүй байх ганц арга. Хамгийн гайхмаар зүйл бол Алситас наадам. Мянган костюмтай бизнесмэнүүд гудамжинд хунцар жижиг машин маркны хэмжээтэй хуурамч паспорт тоглоомон мөнгөн дэвсгэртийн төлөө бие биеэ тохиолдон тэмцэлдэнэ. Тэд тоглоогүй. Тэд тэр хуванцар хогоо тамхи архины үнэр ханхлуулсан бөөрүү авч очиж түүн дээрээ архи шүршүүлж утаа тавиулдаг. Перучууд ингэснээр орчлон ертөнцийн системийг хакердаж байна гэж итгэдэг. Өнөөдөр хуванцар загвар худалдаж авбал ертөнц 12 сарын дотор жинхэнэ шин машиныг чиний үүдэнд хүргэж өгөх албатай гэсэн гэрээ байгуулж байгаа хэрэг. Перугийн гудамжинд хизээч зөрчиж болохгүй нэг дүрэн бий. Шилэн шар айраг задлаад хичнээн амчин цангаж байсан ч эхний балгаа өөрөө ууж болохгүй. Тэр эхний тусал заавал газар руу Пачамамад очих ёстой. Хэрв чи шуналдаа хөтлөгдөн түүнээс өмнө уувал чи сүнсний хулгайч гэж тамгалагдана. Чиний мөнгө ус шиг хурууны завсраар чинь урсаж ямар ч аргаар тэр нүхийг бүглэж чадахгүй. Энд ядуурл бол эдийн засгийн чадамжгүй байдал биш, харин сүнсний өвчин юм. Тиймээс тентхийн баячууд күй буюу далайн гахаа ашигладаг. Амжилттай яваа захирал бөөгийн өмнө амьд далайн гахаагаар хамаг бие үрж байгааг чи харж болно. Амьтан айсандаа чарлаж байх зуур бие дэх бүх санхүүгийн хараал атаархлыг тэр амьтан өөртөө шингээдэг. Амьтан бөөгийн гарт зүрх нь хаагдаж өөхөх үед л хамаг гай барцад арилж тэр залуу тэрбумын гэрээнд гарын үсэг зурхаар явдаг. Үл үзэгдэх ертөнцтэй наймаалцаж чадахгүй бол Перуд жинхэнэ баялагийг атгах эрх чамд байхгүй.